Хэлбэр шүншигтэй сүүн бурхан эчи өлзий дэлгэртэй. Өнөөдрийн энэ өлзий өрөлт өдөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр өдөр төрсөн өдрийн мэндийг болон мартын 8-ны мэндийг дэвшүүлье гэсэн хүндэтгэл үрсийнх нь бэлгийг зориулан уламжлал хайр ичи шүтэн лүн залгаж байна. Байна уу? Байна. За, сайн байна уу? Сайхан хаваржиж байна уу та? Сайхан хаваржиж байна. За, Өлзий дэлгэрэгч мөн үү? Мөн байна. За, Өлзий дэлгэрэгчтэй өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод хүмүүн зээг олон мэндэлсэн хүндэтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр халуун баярын мэндийг үүний өмнө хүргэе. За, баярлалаа. За, мөн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрөөр мартын 8-ны галз зохитой халуун баярын мэндийг танд хүргэе. Гэнэтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаамаа. Танд мэндчилгээ ирсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу та? За, хүүхдүүд л байлгүй дээ. За, тэгэлгүй яах вэ? Энэ сайхан ертөнцийн энгүй эрхэм дүүрэн шүтэн эдбэрэл шүншигтэй бурхан ижидэн энэ ертөнцийн эрхэм сайхан бүхнийг хүсье ээж. Энэ л ертөнцөд ирсэн баяр төдрийн мэндийг таньдан өргөн дэвшүүлэн мэндчилье. Өнөөдрийн энэ өлзийн өрөлт өдрөөр ийм гайхалтай төг түмэн ичи эрхэм сайхан сүүн гэрээс насгарах нандин сайхан бүхний жаргал хураайлдаг. Энэ л баяр төдрөөр эрхэмлэн цалгиж баяр төдөр нөхөөж байгаа ичийтэй хязгааргүй ихээр хайртайхан гэдэг. Өглөөний тунгалаг агаарт дүүлэн нисэх өв чанган шуудын жиргээч өнө мөнхийн гэрэл болсон таны минь өнгөт орчлонд хатаасан уянгийг яаж гүйцэхэв дээ? Тэнгэр дүүлсэн уулсынхаа оройг харж тэнгэрэлэг Монголын минь шүтэнжгэлээ. Тэнүүн орчлон дуугаан хатаах заяа харилсан тунгалаг ариун ээжээс минь илүү шүтэн бидэнд өгөөлээ. Танда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мөн мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Эрүүлэн хамгийн сайн сайхан бүхнийг өрөөж урт наслаарай ээжээ. Урт насалж удаан жаргаж уужим сайхан орчлонд уртын дуушгин дэлгэр жаргаарай ээжээ гэж таны үргэлжлэл долоон хүүхэд болох дөрвөн хүү Баттулга, Эрдэнэ Чулуун, Эрдэнэ Чимэд, Эрдэнэ Сүх, гурван охин өсөх жаргал, Бямб жаргал, Буд жаргал нарын гэр бүлүүдээс мөн аж эзэн нараас нэмээд ээждэн эмээдэн үр хүүхдүүд нь төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Урт насалж удаан жаргаж үрс бидэндээ урт удаан сургаалаа хайрлаарай гэсэн бэлгийг зориулжээ. За, тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болоод хадгалагдан үлдэж байгаа та минь хайртай үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгсийг энэ л мөчид сонсъё. За, хүүхдүүддээ баярлалаа. Эрүүл мэнд аз жаргал хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд ичидээ нэгэн сайхан дуун цацлыг хүндэтгэн зориулсан байна шүү. Та минь харин утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. За, эгнэгт нэгэн заяат энгүй сайхан ичимэн та эргэн хөрвөх орчлонгийн нугачаан дунд эвээлт нарны элч болсон цацраг адил ичи тэнгэр болон бид нарт тан заяач. Босоо заяа хайрлан унагад төрүүлсэн ичийнхэн буяныг борхон зүрхнийхээ угаас дээдлэн хайрлаж явъя. Орчлонд бидэнд гэрэл түгээх хэн эхлэл онцгой энэ өдөр танд төрсөн өдрийн баярын мэнд мартын 8-ны баярын мэнд ээжээ. Сүүтэй бурхан чи минь хайр сүүдэр доржилон гэрэлтүүж өгдөг. Сургаж хэлсэн хайрынх нь үг сэтгэл зүрхэнд минь үргэлж хамт. Холсогийн бурхан ээжийнхэн харангүй асгасан сүүн хайранд халигж салгиж өссөн болохоор хонгорхон үрсэн таныхаа үргэлжлэлвлээ. Ээж гэдэг үгийн цаана энэ хорвоогийн бүх зүйл байдаг юм шиг, энэ хорвоогийн бүхий л ээжийн тухай дуу шүлгэнүүд зөвхөн танд минь зориулагдсан юм шиг, хүүхдүүдийг их сүсэглэлтэй орчлон хорвонгоор нэргүүлж чадах ээж юм шиг, хүүхдүүдийн их сүсэглэлтэй энэ хорвоогийн хамгийн хүчтэй тарин юм шүү. Тандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Мартын 8-ны баярын мэндийг хүргэе. Ханцан гэр орчлонд байж болох хамгийн дүүрэн бүхнийг ичидээ л гэж яриа. За танд аз жаргал эвэлрүүл энэ ертөнцийн дэлгэр сайхан бүхнийг танд болон таны гэр бүл үе удам хүндэтгэн ерөөн хүсье. Дурсамж дүүрэн гайхалтай сайхан баярлаарай. Та баяртай. За баярлалаа, баяртай. За сэтгэлийн нандин бэлгийг эрхэмлэн ичий шүтээндээ зориулсан эрхэм үргэлжлэл үрсийнх нь буян зя үнэн мөнхөд дэлгэрэн цалгиж жаргаж цалгиж эрхэм сайхан бүхнээр тэгш сүүрэн явахын дэлгэр өрөөлийг өргөж үрсэд нь бас мартын 8-ны баярын мэндийг өргөн мэндчилье.